Цааш. За, Улаанбаатар хотод төсвийн тухай хуулийн дагуу аргачлал журмын дагуу иргэдээсээ санал авч 122 9 дүүргээр дамжуулаад ингээд засгийн даргын хамгийн газартай төвлөрүүлж ирэх санал авлаа. За, энэ бол хэрэгжүүлдэг арга замнууд төсвийн тухай хуулийн 60 дугаар зүйл, за 14 оны төсвийн тухай хууль, сангийн сайдын 244 дугаар тушаал, 14 оны 43 дугаар тушаал гэдэг ингээд бидний одоо хөлөөлтөн чиглүүлж байдаг эрх зүйн одоо бичиг баримтууд байдаг. За, энэ бичиг баримтуудын хүрээнд энэ олон нийтийн хөгжлийн сангийн хөрөнгөний саналыг авлаа. За, энэ одоо харж байна. За, нийслэлийн 9 дүүргээс бид нэр 152 хороноос 9 дүүргээс өөрийн авиа агентлагуудаас нийтдээ 2.9 их 80 төгрөгийн 2659 төсөл авах гэж хэрэгжүүлэх ийм саналыг бол хүлээж авсан. За, үүнээс одоо шалгаж шигшээ 12 яамд 509 төслийн төсөл 857.4 тэрбум төгрөгийн ажлыг явуулсан байна. За, ингээд та нарт мэдж байгаа үр дүн бол тэг энэ жилийн юунаас энэ жилийн улсын төсвөөс бол нэг ч төгрөгийн шинэ хөрөнгө оруулалт ихэхгүй. Тийм учраас одоо энэ явуулсан ажил бол үндсэндээ ирж боломжтой үж ингэж байгаа юм. За, олон нутгийн хөгжлийн сангийн хувьд бол харьцуултыг харуулж байна. Нэгдүгээр 2013 онд анхны удаа олон нутгийн хөгжлийн сангаар бол 35 тэрбум төгрөг гэж байсан. За, 14 онд бол 38 тэрбум төгрөг ирсэн. За, 15 онд бол 38 тэрбум 600 болж бас дууссан байна. За, ингээд дүүргүүдээс ирсэн саналыг харуулж байгаа нийтдээ 82 тэрбум 756.6 тэрбумын саналууд ирсэн байна. За, энэ санал дотор хэсэг байрыг авах юм бол Баян зүг дүүрэг бол хамгийн их санал ирүүлсэн гэж байна. Баян гол дүүрэг 18% санал ирүүлсэн байна. За, тэр доор Надах дүүрэг 11% санал ирүүлсэн байна. Ингээд аль дүүргүүдийн иргэд хэр зэрэг идэвхтэй оролцоод ямар одоо санал ирүүлсэн болыг харж байна. За, ингээд иргэдээс ирүүлсэн саналыг ерөнхийдөө багцлаад аваад үзэхэд одоо хот орчилтын салбарт бол нийт саналын 57.2% байна. За, гадна хасаад гадна дулаатай ажлыг хийгээд 4.3 тэрбум төгрөгийн 5% нь бол байх жишээтэй. За, авцааны одоо хоолны дотор авцаан өвгийн авцааны засч өгөөч гэдэг дээр 22% буюу 18.2% одоо зам засуулах шинэ зам тавиулах ийм одоо саналууд ирсэн байна. За, каймцуулах дэрэгдүүлгийг сайжруулж өгөөч гэдэг санал 10.8% буюу 10 тэрбум төгрөгийн санал ирсэн байна. За, нэрийн санал ирсэн. За, энэ дөрөв харуулсан. За, дүүргүүд ямар байдлаар хуваагдах вэ гэдгийг харьцаа. За, за, энийг одоо ингээд дүүргүүд хуваалгаж байгаа дүүрэн харж. Энэ жилээс дүүргүүдэд ямар хүн хуваалгах вэ гэдгийг одоо энэ хэлсэн байна. Одоо та нар хараад хичээл авцгаа та. Унших шаардлагатай юм. Баян бол 2.7 тэрбум байна. Баян зүрх 4.1 байна. Сонгон хайр 3.9 байна. Улаанбаатар 2.1, Хамуу 2.1, Чингэлтэй 2.5, Баамуу 1.9, Дараангаа 1.6, Надах 1.9. За, нийслэлийн иргэдийн оролцоог хангах хүрээнд бол бид нар ил тод шударга байдлыг хангахын чиглэлээр одоо олдоо ажилладаг. Тэгээд одоо хамгийн эхнээсээ бид нар иргэдээс төсвийг яаж зарцуулах вэ? Орон нутгийн үйлдвэрийн сан яаж зарцуулах вэ гэдэг иргэдээс бүх шатнд санал аваад, за одоо энэ авсан саналынхаа дүн иргэдийн төлөөлөлтөй та нартай уулзаж танилцуулаад ингээд энэ ажиллагаа эхэлж байгаа юм. Үүний дараагийн шатанд бол одоо энэ бүх хөрөнгийг зарцуулах асуудал иргэдийн төлөөлөгчтэй уулзаад батлагдаж алгацсны дараа одоо үнэлгээ хийх тендерийн хороонуудыг байгуулах ийм ажиллагааг зохион байгуулдаг. За манай 14 оноос бид нэр нийслэлийн худалдан авалтын газар гэдэг газрыг зохион байгуулж ажиллуулж байна. За энд дараа нь харагдсан хаалт бид зохион байсан нөгөө бидний стоп энэ өөрөөр харуулдаг. За энэ манай худалдан авалтын газрын дараа мэдээ цогцолж энэ залуу байна. За энэ эднийх юу хийж яах гэхээр одоо манай энэ худалдан авалтын газрын дэгд тэр тендер сонгон шалгуултанд оролцох хэрэгтэй 300 400-аад иргэдийн одоо бүртгэл байна. За бас одоо яг энэ тендер сонгон шалгуултаа ямар нэгэн байдлаар холбогдож болох төрийн бус байгууллагуудын одоо бас судалгаа байна. Ингээд тендер сонгон шалгуултыг явуулахдаа аль нэг байгууллагын давамгайлахгүй байх нөхцөлийг хангаад заавал нэг иргэний төлөөлөгч, заавал нэг олон нийтийн байгууллагын одоо төрийн бус байгууллагын төлөөллийг оруулаад, тэгээд мэргэжлийн байгууллага оруулаад, ингээд одоо худалдан авалтын байгууллагаас ороод, ингээд одоо тендерийн хороонуудыг байгуулад ингээд ажиллаж байгаа. За энэ ажил бол одоо иргэдийн одоо иргэдийн оролцоог бол өрн хангаж зохион байгуулж ажиллаж байгаа гэж ингэж одоо ойлгох хэрэгтэй. За энэ хөрөнгө оруулалтын тоо гэж харагдаж байна. Өнгөрсөн жилүүдэд хийсэн хөрөнгө оруулалт. За одоо хамгийн их нь бол 2012 он, 2013 онд бол хамгийн хөрөнгө оруулалт хийсэн. За ингээд 13 оноос одоо эдийн засгийн хямрал, валютын ханш бол нөлөөлж байгаа, эхэлж байгаа нь бол харж байгаа. За 2014 онд 2.208 тэрбум, 2015 онд 212, 13 онтойгоо харьцуулах юм бол 40 тэрбум төгрөгөөр уурсан юм тоо гарч байна. За энэ төсвийн бүрэлдэхүүнийг харуулж байгаа. Тэгэхээр энэ жилийн 15 онд бид төсвөөс яг шууд бол 212 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийн. Орон нутгийн хөгжлийн сан бол улсаас ирж байгаа 38.6 тэрбум төгрөгийг сая харуулсан хуулиар одоо дүүргүүдэд орно. За замын хөгжлийн сангаар 30 тэрбум төгрөг цуглуулах юм аа. Энэ нөгөө авто замын тухай хуулиар хоримтлогдсон хөрөнгө. За энэ хөрөнгийг бол цэвэр одоо авто замыг өргөдөлөх, шинжлэх, нэмэгдүүлэх, авто замыг ачлах, авто замын одоо холбогдох, замын тэмдэг тэр үдийг сайжруулах, замын хяналтыг сайжруулах гэх ингээд 30 тэрбум төгрөгийг одоо зориултаар зарцуулах юм байна. За ингээд энэ бол төсвийн тухай хуулийн 58 дугаар зүйлийн засаг даргын чиг үүргээ хэрэгжүүлэх чиг үүргийг одоо зааж өгсөн төсвийн тухай хуулийн 58-ын 1-р заалт гэж байдаг. Та нар санаж байгаа бол бид нар сая засгийн газартай, сангийн яамтай маргаан мөсгөлтэй чиг үүргээ биелүүлэх хөрөнгийг одоо хөрөнгө хурааж авлаа гэдэг хэд ам хийж ирсэн. За одоо энэ хөрөнгө оруулалтын дээр жишээлх юм бол одоо хувьд 212 тэрбум төгрөгийг бид нар одоогийн байдлаар учирсан байдлаар энэ бүрэлдэхүүнээр одоо хуваалцаж байж байна. За энэ дотор та нар харж байгаа чиг үүргүүдийг энэ дотор хот байгуулалт, зам, бүтээн байгуулалтын чиглэлүүдийн юм бол за энэ бол хот төлөвлөлт баялжууд шинэ жил үзэсгэлэн бий болох гэдэгтээ 21% буюу 45 тэрбум төгрөг. За нийтийн өмчийн барилга байгууламж их засвар шинээр бий болох хөрөнгө оруулалтад гэдэгтээ 47.9 тэрбум төгрөг. Энэ хоёр бол ингээд 44% нийт хөрөнгийн 44% явж байна. Энэ дотор юу байгаа гэхээр энэ жил бас 10 гаруй сургууль цэцэрлэгийг шинээр байгуулах ийм одоо зардал сууж байгаа. Эдгээрийг засаглах, өргөдөх ийм зардал сууж байгаа. Ингээд чин үгээр хөрөнгийг бол ингэж хувааж авч үзэж байгаа. За энэ жилийн улсын болоод улсын нийслэлийн төсөл болон бус их үүсвэрээр бид нэр 39 цэцэрлэг, 11 сургууль, баг сургууль цэцэрлэгийн одоо зохицол бүртээ нийтээр ингээд 88 одоо барилга байгууламжийг сургууль цэцэрлэгийн нийгмийн салбарын барилга байгууламжийг барьжээ. За үүнтэй энэ ондоо одоо 22 цэцэрлэгийн барилга, нэг сургуулийн барилга, хоёр баг сургууль цэцэрлэгийн зохицолбор ашиглалтанд орно. За эндээс ашиглалт өгснөөр цэцэрлэгийн тоо 2700, за сургуулийн тоо 1280 тус тус нэмэгдэж байна. За энэ одоо барьж байгаа 88-аас одоо энэ чинь өөрөө нэг 20 хэдэн ашиглал байгаа. Үлдсэн нь бол ээлжид үгээр ашиглал одоо ийм одоо үгээр байгаа. За энэ жилийн үед бол одоо хийж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлууд энэ харагдаж байна. Гуравдугаар амарч газар дээр одоо улсын төсөөр ил авалтаа хийж байгаа нэг байдлаар явуулж байна. За нийслэлийн одоо 15 эмнэлгийн байдлаар дээр 2.7 тэрбум төгрөгийн засвар хийлээ хийж байна. За 14 он хөгжлийн улсын төсөв, нийслэлийн төсөв, хөгжлийн банкны хөрөнгөөр нийтдээ 57 төсөл арга хэмжээ хэрэгжүүлж байна. За үүн дотор 21.1 км авцаа бол шинээр барьж ашиглалтанд орж байна. За 67.3 км авцаа 305.6 метр бүрийг одоо шинээр өргөцөж шинээр одоо барьж ашиглалтанд оруулсан байна. За ингээд товчондоо танилцуулах юм байна. Тэгээ та нарыг одоо солиосон асуултанд одоо хариулах юм байна. За баярлалаа.